Зан гэ та бүхний урд хоёр гэнг баг сууж байна. Тэгвэл энэ бол Rick & Morty. Сайн мэцгэнүү ихэнх хүндэд үзэгчтэй ингээд Мэглийн нэргээд төрлөө. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр бүүнөрөө юу хийх гэж өгнө гэхэлэр харж байгаачлан Gang Beast гэх тоглоомыг Тамир ахтайгаа тоглох гэж байна. Оо! За юу яц манай хаан Тамир ээ. За тэгээд манай Тамир ах маань болохоор цэнхэр Morty болсон шээ. Rick болсон байгаа. Би болохоор Morty болсон байгаа. Ингээд эхэлцгээе. Хүүе, тавуулаа байж тээ бүр. Тавуулаа жижи. За эхлэе. Алуу. Ой бич бич. Би нэг нь ухаалтсан. Энийг улаан нь унах гад байх, унах гад байх гэж байна. Чи юу гэх юм? Би үстэй, би үстэй байж юм яг тийм. Аа. Тэлийг аварч чадахгүй нэ зайч. Йоггүй. Аа. Оггүй, оггүй. Энэ саарлыг дундаа хий чи, дундаа хий чи, дундаа хий чи. Болов уу чи. Ой, бэжэгэр. Наач наа. Уу, туслаарай, уу, туслаарай, туслаарай. Чи чи. Эцгээ. Хартаа мэгтэй. Аа. Йоо, найс. Йе, юу ямар амар зөгч байсаа бүр. Үгүй ээ, үгүй ээ, би ом бай. Оо, аль зодтолх юм уу? Хойл хаал зодтолд тийм. Оо, зур зодтолд. Бооч юу ч тийм, бооч юм тий. Энэ галзуу хүнийг яаж үсдэг юм бэ? Яаж юм жоо үсдэг юм бэ? Чатна, чатна, чатна. Yes. Я я я. Йе. Я я. Гоо ухуучлахгүй. Яа хамт унараа, хамт унараа. Yes. За энэ лифт эгүүтэй. За за энэ саарли дундаа дундаа. Йо йо. Угваа алва. Даш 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 энэ лифтнийх нь уян тасард нь штэ бас. Хопа. Би энэ лифтнес зүгтнэ. Үй дээ туслаараа туслаараа. Йо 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 йо. Угваа. Би энэ дээр зүгтцэн би. Тэрэн хуу наач бүр спайдер мэй маш бүр авирчлаа шт наадах чи. Тэрэн хуу намайг яах нүвтээ. Оо е. Намайг орж яах нүвтээ. Яаж байгаа бэ? Вот оо наач шар н ороод ирлээ. Шар н ороод ирлээ. За за би энэ лифт рүү цухтана. Аа. Би хоёр эсрэг нэг яа зод. Йоо би өсөрч чадсан. Та сайн байсан шүү. Та сайн байсан шүү. Баяртай сарла баяртай. Сарла баяртай. Yes. За лөө. Үгүй ээ би ялсан. Йоо. Ямаа. Та сайн байсан шүү. Үгүй шүү. Ой, хойло ви видеога 50 50 50 50. Энэ ара энэ нуугдаж байгаа хэвтийг ара. Алуу, хүрэдэр. Маа, тэш үрг алуу. Үрг очтой. Хонгор минь чи чадна, мэглэ чи чадна. Бухтаан бухтаа. Үгүй шар бүр игээ зүгд үлдсэн шүү. Энэ ялцсан гэ өөрөө бодож исэн чи шар нь үйдэг шээ. Энэ өөрөө ялцсан гэ бодоод үйдэг наасаа. Харт. Чи зот энэ онц. Аа үгүй. Яна яна яна. Нөхөр үстэй. Яа ихтер арай хөлөөсөн зурцсан арай. Яа би энэ дээр намирсан. Яа юу ямар амар юм чинь. Юу бас амар юм чинь. Яа цогсон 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 цохилцсон агаар дээр Спайдермен. Я бүхсээсэн зурсан. Ее онсаа. Ингээд их шар маань яллаа. Ее шар над руу ирээд ээ. Баяртай. Юу ямар хурдан өгөхэд наа хүмүүс ч.
Сэсний ажиллаараа ажиллаараа бид бид хоёрыг хөөрг хөөрг. Yes. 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 Залуу. Юу вэ? I can fly. Замал. Алуу. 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 Нэг нь богоон руу унага. Нэг нь богоон руу унага. Богоон дайрна. Чүү шарна надтай үцхүү. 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 Аа би шартаа богооны зам руу унчлаа туслаарай. Би хөвчлээ. Ямар хурдан богоо ярд юм бэ? Алуу, тэгэ барьч, тэгэ барьч, тэгэ барьч. Богоо ярд, богоо ярд. Е. Тэдслээ. Яасан? Йоо. Та я. Уу нара лачара бүр. Уй, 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 үгүй болохгүй. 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 Оо, ямар юу үтэ? Хипи. Си үтэ яах юм бэ? Би яах юм бэ? Би ят яах юм бэ? Би ямар тэмээ отлаа. Тэгэл он он энэ он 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 он. Унаачээ тэнгээ аа би цугтцсан. Одоо тэмрэг яарэ. Толгойг нарэ. Толгойг нь. Яа. Туслаарай, надад туслаарай, надад туслаарай. Нөгөө таачлахгүй шүү. Хойд энэ бичлэг удаан хайхын тулд даваг юу би ясаш. Би хаанаас ий? Йоо. За, одоо хойлонгийнх нь л нэг нэг удаа авах юм бол тий дуусах юм штэ. Яг энэ галны нэ. Галны. Яй. За, тавуулаа ингээд цоссоо. Оо. Цслараа. Тама гал руу шидлээ юм уу? Тийм жарахан боочихгүй шүү, тийм жарахан боочихгүй шүү. Чи өөрөө өөрөө хөн. Өөрөө буугараа. Ха ха. Насрат дэшлэн ойлоо. Аа. Туслаарай. Яа яа яа. За би амт төлцөө баяртай. Чөлөө аварнаа. Аварнаа. Та намайг бариад штэ. Үгүй ээ, намайг унгаалаа. Намайг тавиач. Би таныг юу ч бариагүй. Та тав. Та тавиач. Би таныг юу ч тавиагүй. Ишлээ алуу. Ишлээ алуу. Аа. Нуггүй ойлоо чаднаа. Үгүй намайг унгаалаа. Үгүй яаж гэн. Алуу чи би энэний энийг аваад очсноо таны араас. Муу наш наш хүрэтэр. Хүрэтэр наадхаа аваад дээш зөөх наадхаа зөөх. Нэг цогтой цог цог цог. Намайг битээ цогт л та дээшээ гараад наадхаа зөөх. Ишлнэ ойло. Яа яа чадсан шүү. Хөө ирүү ямар өө нара. Хөө энэ ямар амир гүргэр баг юм байна чи. No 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 на тауна унга унга унга. Е. No. Е. За одоо ингээд хэний хин нэг байна авах юм бол ялна. За рингэн дээр ээ ста. Алцсан дэ. Рингэн дээр ээ ста. Алцсан дэ. За хойлли би бид байгаа ширтцээ. Асуулт өөр ана. Яса Ашир. Ой, энэ энэ ягаан бохгүй галуу. Өлөө. Унга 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 цог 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 бохгүй цог бохгүй шанаад. Маа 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 на бухаа унга бухаа унгаагаа чи өө. Аа би бохгүй өргөцсөн би чи арахгүй хүчтэй юм аа. За чи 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 би унлаа үй намагара. Намагара. Чи бэ чи бохгүй авч идэх гэдэг. Наа би тогтцсон шүү. Бэкний ичээс та тэрнээс та. Аа, би ямар чадлаа. Шваа. Оо май гад. Алва би чадлаа. Чаднаа. Яна. Зөө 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 энэ хоёр тэнцэл.
Нөгөө би аминуудын тооцож үзье. Ерөнхийдөө. Нэгти. Битгий. Йоо, yes. Өөр үсчтэй. Шар. Тэрхүү бистиг үзсэн хүмүүстээ маш хөөрлөө. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe дуусах дараарай. Тэгээд бас Тамира ах дээр мэн subscribe дараарай. Тэгээд channel-ийн линкийн description дээр үлдээчихье. Тэгээд төгөөслийг үзсэн баярлаа. Баярлалаа. Өзөгчтэй. Peace out. Баярлалаа.